Өөрийгөө сайжруулах 30 хоногийн энийг 2022 оны 8 сарын 2-наас 2022 оны 11 сарын 2-нд дуустал хугацаанд явуулж байгаа. Энэхүү аяныг яагаад төлбөргүй явуулж байгаа юм бэ гэж гайхаж магадгүй. За, ер нь нэгдүгээрт өөрийгөө сайжруулж чадвал тэр хүн ямар үр дүнд хүрэхийг харуулах, хоёрдугаарт коуч үйлчилгээний үр дүнг бусдад мэдрүүлэхийг зорьсон. За, би гарсан үр дүнгээс нь зарим нэгээс нь дурдъя. За, уур хумдлаасаа болоод байнгын стресстэй байдаг. Гэр бүл дээр ч тэр, ажил дээрээ ч тэр стресстэй байдаг нэг байсан. Уур бухимдлынх нь учрыг өөр өөр нь хайлгаал олуулаад байсан. Тэр хугацаанд бол энэ хүн бол маш олон удаа унаж боссон, архи уусан, сэтгэлээр унасан, гутарсан. А ганцхан чин хүсэл нь юу байсан бэ гэхээр надтай ажиллах энэ хүнтэй л ажиллавал би үр дүнд хүрч чадах юм байна гэдэг итгэл байсан учраас ажиллаад л байсан, ажиллаад л байсан. Ажилласныхаа үр дүнд яасан гэхлээр зэрэг одоо бол архинаас гарах, сэтгэл зүгээрээ архинаас гарах боломжтой болчихсон. Заавал ийм тан тариа энэ тэр гэхгүйгээр сэтгэл зүгээрээ өөрөө архинаас гарах боломжтой болчихсон. Хоёрдугаарт уур бухимдлынхаа учрыг олоод стрессээ тайлчихсан учраас одоо бол өөрөө өөртөө сайхан ажиллаад би энэ дээр алдаад байгаа юм биш үү? Би ингэж буруу яваад байгаа юм биш үү гэдгийг мэдээд өөртөө ажиллаад одоо ажил амьдрал нь сайхан цэгцрээд явж байгаа. Та бүхэн хэрвээ хүсч байвал надтай хамтарч ажиллаад би өөрчлөгдөх нь үү? Би юу хийж чадах юм бэ? Би хаана хүрч чадах юм бэ гэдгийг харахыг хүсвэл надтай холбогдоорой. Миний утас 95 54 95 59. Мөн манай бизнесийн дэмжлэг зөвлөгөө туслалцаа пэйж хуудсаар дамжуулан харилцаж болно. Миний пэйж, миний Facebook хаягаар буюу амжилт бизнесийн коуч Болдоо гэсэн хаягаар харилцаж болно.